санав. За хэдхэн асуулт асууч юу энэ төсөвтэй холбоотой эрүүл мэндийн бодлого удирдлагын чиглэлээр нэгдүгээр урсгал зардалтай холбоотой. Манай биднэрт өгсөн энэ номны 48 дугаар хуудас дээр хид юмнууд байна л да. Би нөгөө бодлого асуудаг шүү дээ. Үр ашгаа яаж сайжруулах вэ? Санхүүжилтийг нэмэхэд гээд. За нэгдүгээрт ийм дүгнэлт гаргасан юм байна. Төрийн өмчийн эмнэлгүүдийн санхүүгийн сахилга бат сул байгаа гэсэн дүгнэлт гаргачихжээ. Тэгээ би энэ төрийн аудитын 24 оны аудитор харахаар одоо энийг олж хараагүй байхгүй. Тэгэхээр энэ аудит дээр ийм дүгнэлт гараагүй байхад энэ төрийн эмнэлгүүдийн одоо яг хідэн санхүүгийн сахилга батн муугийн улмаас хязгаардмал байсан гэсэн юм дүгнэлт гаргасан бэ. Энэ дээр нэг хариулт авъя тэхүү. За хоёрдугаарт энэ хэрвээ одоо миний тэр харснаа тэр аудитын дүгнэлт ийм дүгнэлт байхгүй байгаа нь үнэн бол би олоогүй гэж магадгүй яах вэ? Үнэн болвол яг ямар үнэлгээ, ямар хяналт, ямар шалгалтын дээр үндэслээд энэ төрийн эмнэлгийн санхүүгийн одоо сахилга батн муу байна гэж дүгнээд байгаа. За төрийн эмнэлгүүдийн санхүүгийн сахилга бат сул байгаа шалтгаалan үр ашиггүй зардал үр төлбөр нэмэгдэж байна гэж яг дүгнсэн байгаа байхгүй төсвийнхаа номон дээр. Гэтэл одоо энэ эрүүл мэндийн даатгалын сангаас олсон орлогоо юунд зарцуулагддаг вэ гэдэг дээр одоо судалсан юм байгаа юу категоричлоор нь. За эхлээд энэ асуултанд хариулт авч. За хариулт. Эндрийн микрофон. За сангийн ам санжаадорч гишүүний асуултанд хариулъя. За ер нь бол маш товчхондоо хэлэх юм бол манай улсын төсөвч гэсэн орлогын зарлагтайгаа ингээд дүүцчихэж олж байгаа орлогодоо нийцүүл зарлага гаргах ийм одоо асуудал байгаа. За эмнэлгүүдийн хувьд бол ямар асуудал байгаад байна гэхээр нэгдүгээрт бол засаглалын хувьд бол бид нар хагас автономд бол бид нар шилжүүлсэн. Өөрөөр хэлбэл туцтай болсон байх хэвээр. За туз нь яах вэ гэхээр захирлаагаа сонгоод жил бүрээр нь төлөвлөгөөг нь баталж явах хэвээр. Хэдэн үнэтэй, ямар бүтцтэй ажиллах вэ, ямар хэмжээний ажил хийх вэ? За тэр олсон ажиллаараа бид нар хичнээн үн цалинжуулж чадах вэ гэдэг одоо төлөвлөгөө явуулсан. Гэхдээ одоогоор бол эрүүл мэндийн яам бол энэ одоо хагас автоном руу нь одоо хүртэл шилжүүлж чадахгүй, одоо бүрэн шилжүүлж чадахгүй ингээ яваад байна. Тодорхой хэмжээнд бол тузууд байгууллагуудад явж байгаа нь үнэнд гэхдээ юм байна. За одоо бол бид нар бол нэг талдаа бол одоо эмч нарыг одоо төгсөж байгаа сургуулиас төгсөж орж ирж байгаа одоо эмч нар бол нэлээд их байна. Нөгөө талдаа бол одоо бид нар төрийн болон хувийн гэсэн хоёр эмнэлэгт одоо энэ хүмүүс орж ирж ажиллаж байна. Тэгэхээр бид нар хүний нөөцийн бодлого талдаа бид нар энэ дээр бол бас алдаа дутагдaltaй зүйлүүд бол харах хэрэгтэй болчиход байна. За дараачийн ээлжинд бол бид нар өмнөх байдлаар буюу эдийн засгийн ангиллаар нь эмнэлгийг одоо сангийн ам дээрээс ингээ бүх нэр төрлөөр нь хянаад явдаг бас энэ үе өнгөрцөн байхгүй. Одоо эмнэлгүүд бол яах ёстой вэ гэхээр аль нь эрүүл мэндийн даатгалын сангаас ямар хэмжээний санхүүжилт авч болохоор байна. За тэр чиглэл рүүгээ бол одоо бүцээ өөрчлөлт явах ёстой. Жишээ нь бол зарим одоо шаардлагагүй гэж үзсэн эрүүл мэндийн даатгалын сангаас бол ашиг олохгүй байгаа. Жишээ нь одоо эмнэлгийн хувьд бол одоо жишээ нь зүгээр витамин хариулаад хөвчиж байгааг бол эрүүл мэндийн даатгалын сангаас бол санхүүжүүлэхгүй асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр хүн аваад байх юм бол алдагдaltaй байгаад байна л гэсэн үг. Нөгөө талдаа бол эмнэлгийн хэрэгслийн хувьд бол жишээ нь бол нөөцөө бүрдүүлэхдээ зохистой хэмжээнд бүрдүүлэх ёстой. Жишээ нь хит ихийг авч болохгүй. За өмнөх шиг одоо юу гэдэг таньдаг хүнээсээ ч гэдэг эмнэлгээсээ бол хит ихээр авчгаа дараа нь эмнэлгээ алдагдлалд оруулаад байж болохгүй болчиход байгаа. Тэгэхээр одоо эмнэлгүүдийн хувьд бол яагаад энэ одоо зохицуултуудаа бол хийж чадахгүй байгаа юм гэхээр нөгөө талдаа энэ хариуцлагын гэрээ гэдэг зүйл маань байхгүй байгаа ийм зүйл байна. Сангийн амнаас бол энэ зүйл дээр бол засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газартай хамт нийлээд санхүүгийн хувьд болон бүтцийн хувьд бол бид нар бол чанар шалгалт орсон. Тэгээд тэн дээр бол дүгнэлт маань бол ингэж гарсан. Үүнтэй холбоотойгоор төсвийн танилцуулга дээр бол орсон байгаа гэж баярлалаа. За гамбаг шин тодруулна. За энэ Азийн хөгжлийн банкны эрүүл мэндийн салбарын хөгжлийн хөтөлбөр 6 гээд төслийн зөвлөх амар жаргалын төрийн өмчийн эрүүл мэндийн байгууллагуудын төсөв санхүүгийн байдалд хийсэн дүн шинжилгээгээ 25 оны 5 сар гэдэг чинь ерөөсөө маш сая. Энэ дээр ингээ харахаар төрийн өмчийн эмнэлгүүд цалин нийгмийн даатгалын шимтгэл дунджаар 60-аас 70%-ийг, эм эмнэлгийн хэрэгсэл дунджаар 15-аас 50%-ийг зарцуулдаг гэд гарчжээ. Инхээр зөвхөн энэ хоёр зардал нь 80-аас 90%-ийг хоёр зардал эзлээд байгаа юм л та. Хэрэнтэй энэтэй холбоотойгоор төрийн өмчийн эмнэлгүүдэд одоо төрийн албан хаагч ажиллаа, төрийн албан хаагчийн цалинд нь сангийн мөнгөө явуулаад тэгснээр эмнэлэг тусламжийн үйлчилгээнд доголдоод эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд л асуудал үүсээд байгаа нь өөрөө эрүүл үзэгдэл мөн үгүй юу? Энэ дээр засгийн газар
сангийн яам хилцэж ярьсан юмнууд байгаа юугүй юу? Энэ сая миний эхний 1 минутаа нэмээд өгье. За 1 минутаа ашиглаад бас 2 асуулт асуучөө. Гадаадын зээлийн хөрөнгөөр 17 аймгийн барилгыг шинжлэх, эрчим дэмжлэгээ, яарамтлаа тусламж, нэн шаардлагатай тоног төхөөрөмж гэдэг нөгөө хүний хөгжлийн мега төсөл дээр чинь гол оруулж ирж байгаа санхүүжилтийн нэг хэсэг нь энэ. Энийг харахаар зэрэг энэ одоо арга хэмжээний зээлийн хэрэгцээр нь батлагдсан юм уугүй юу? Хилцээр нь батлагдвал санхүүжилт нь одоо хизээнээс эхэлж явах вэ гэдэг нэг асуулт байна. Хоёр дахь нь энэ барилга байшинтай холбоотой бас нэг асуулт байгаа даамаа. Гадаадын зээлийн хөрөнгөөр 2026 онд шинээр эхлэх төсөл хөтөлбөрүүдийн хилцээр байгаа даа. Энэ зээлийн хилцээр нь мөн л одоо улсын хураар батлагдсан эсэх, батлагдааг бол хизээ батлагдах уу гэдэг ийм 3 асуулт байна. За хариулт энэ дэр. Тийм, эрүүл мэндийн байгууллагын хувьд бол төрийн өмчийн эмнэлгүүд дээр бол бид нар хэд хэдэн өөрчлөлт болно хийсэн байна. Нэгдүгээр цалинг бол доод хэмжээ болгосон. Өөрөөр хэлбэл цалингаа нэмэгдүүлэх боломжийг гаргаж ирсэн гэсэн үг. Хийсэн ажлаараа бүтээмжээрээ гэсэн үг. Хоёр дахь асуудал нь бол бүтцээ өөрөө тогтоох боломжийг гаргаж ирсэн. Гурав дахь асуудал нь бол оронтойгоо өөрсдөө тогтоох боломжийг гаргаж ирсэн юм байна. Тэгэхээр зохистой оронтойгоо уулын эмнэлэг өөрөө тогтоогод явах боломжтой болчиход байгаа. За эрүүл мэндийн санхүүжилтийг бол бид нар бол хуваарлах аргыг нь бол гүйцэтгэлээр нь хийцэн. Өөрөөр хэлбэл хэдэн хүн эмчилсэн гэдгээр нь өгчөд. Харин эмчтэй нөгөө мөнгө нь яаж наалдах вэ гэдэг нь болвол дахиад болвол цалин үнсний шинэ бодлого нь орж ирэх ёстой байна. Энэ бодлого маань бол эрүүл мэндийн байгууллагууд дээр байхгүй байгаа. Тийм учраас бол эмнэлгүүд бол яг тухайн үед яг эдийн засгийн ангилаар нь хатуу оронтойг нь тогтоодог байсан үеэрээ хүнээ тооцоод ингээ аваа яваад байгаа учраас энэ алдагдлалд орчиход байна. Тэгэхээр зохистой зүйл рүү очих. Дээр нь ажил хийсэн болвол бид нар цалингийн өгдөг энэ системээ дараа шилжилтэнд оруулж ирэх хэрэгтэй. Гадаад зээл. За гүйцэж хариулна. Энэ гамагшин асуултанд хариулъя. Сангийн хамтлагч орол. За ер нь төсвийн хөрөнгө оруулалтуудыг бид нар яг нийт их үүсвэрээр нь харах шаардлагатай байгаа. Зөвхөн улсын төсвийн хөрөнгө оруулалт бол яг төсвийн хөрөнгө оруулалтын нэг их үүсвэр. Гадаад зээлийн зээл тусламжийн ашиглалт бол бас нөгөө их үүсвэр байгаа. Тэгэхээр яг энэ 26 оны төлөвлөлтөн дээр бид нар хүний хөгжил, эрүүл мэнд боловсролын салбар дээр яг их үүсвэрүүдээ нийт хэрэгцээгээр нь гаргаад яг төлөвлөгдсөн болон явж байгаа одоо төслүүдээ гаргаж иж яг улсын төсөв дээр аль талаа авч явах уу, гадаад зээл тусламжин дээр аль төслүүдээ хэрэгжүүлэх үү гэдэг ирэмбийг боловсрол, эрүүл мэнд, онцгой байдлын салбарт гаргасан. За энэний эрүүл мэндийн салбар бол нийтдээ Азийн хөгжлийн банкн дээр 17 аймгийн яаралтай түргэн тусламжийг сайжруулах, бүтээн байгуулалт болон шаардлагатай тоног төхөөрөмж үүнийг дагаад чадвар хөгжүүлэхийн төслийг хэрэгжүүлнэ. За яг төсвийн төслийг өргөн барихтаа хамт одоо зөвшөлтсгөөр зээлийн хэлцээрийг хургуулсан байна. гүйцэж хариулна 1 минут. Энэ дэр. Эдийн засгийн байнгын орон дээр зөвшөлдсөх асуудлыг дэмжсэн байна. За баярлалаа.